байна уу хүүхдүүд? Миний нэрийг Оюунчлуу гэдэг мөрөн 13 дугаар цэцэрлэгийн багш. Хүүхдүүд та нартай Орос ардын үлгэр 3 тойрой үлгэрийг ярьж өгье. Эрт урдын цагт ах トゥ 3 тойрой амьдардаг байжээ. Гэтэл нэг өдөр хүүтний ирч нэмэгдэж, модны навч шарлаж, ухаан тойрой томоо цэлгэр цонхтой, царс модон хаалгатай тоосхон байшин барих юм бол айх аюулгүй. Аюул чон ирсэн ч амар чимэр амьдрна гэж дөрсгөө тойроо. Чон хаанаагаа? Чон байхгүй л биш үү? Би лав ховдоо сүрлэр байшин баримаар ихтэн. Хөгжөлтэй тойроо би мөчрөөр байшин баримаар гэжээ. Ингээд 3 тойроо тус тусынхаа байшин барих ажилдаа шамдан орлоо. Ингээд дөрсгөө тойроо сүрлэн байшингаа эхний өдөр барьжээ. Харин хөгжөлтэй тойроо мөчрөн байшингаа дараагийнх нь өдөр барьж дуусгажээ. Харин ухаан тойроо тоосхон байшингаа барьсаар гэтэл нэг өдөр хахир муха дуугарч хаанаас ч бүгэн мэд. Ау гэх чимээ гарахад юу хаан тойрооны өнөр вэ? Гараадар наашаа гэхтэн тойроо би гарахгүй гэж хашгирлаа. Тэгэхэд чон хамаг хүчээрээ муу тойроогдээ гэж хэлэн хамаг хүчээрээ байшин үлээн унгаалаа гэж унгаад дөрсгөө тойроо айн орилж чарлсаар өчрөн байшинтын руу гүн очлоо. Араас нь чон хөөж би хоёрын хоёр тойроо тэр болж байна. Хаалгаанэ гэж хахир муха дуугаар чон хашгирлаа. Хаалгаанэхгүй гэж хоёр тойроо дотроос нь дагчин чичирч хашгирав. Тийм бивэ гэж хамаг хүчээрээ чон үлээлээ. Байшин хөдөлсөнгүй. Хоёр дахь дахин үлээхэд гэж үлээхэд өчрөн байшин унж орхилоо. Хоёр тойроо маань айн дагчин чичиж орилсоор тоосхон байшинтай ухаан тойрогийнхлоо гүн очлоо. Ухаан тойроо ах нь хаалгаа төгжин айх аюулгүй гэж хэлэхдээ чон хаалгаа нэ гэж муухай ашгаран тоосхон байшинтын гадаа ирлээ. Хаалгаа нээхгүй гэж сандарсан шинжгүй ухаан тойроо хэлв. Харин дөрсгөө тойроо хөгжөлтэй тойроо хоёр айн дагчин чичирж байлаа. Тоосхон байшингийн гадналаас нь хамаг хүчээрээ үлээлээ гэж үлээсэн боловч тоосхон байшин хөдөлсөнгүй. Дахин үлээлээ гэж үлээхэд тоосхон байшин ганхалсанчгүй. 3 дахь хамаг хүчээд гарган чон үлээсэн болов байшин нурсангүй. За тэгвэл дээвэр дээр нь гарч яндангаар нь ордог хэрэг гэж чон дотроо бодон дээврөө давирлаа. Үүнийг мэдсэн ухаан тойроо пишэндээ маш их гал төллөө. Чон яндангаар нь үсрэн орох зуур пишэнт гал бөксийн төлж чон огил үсрэн байшин дээрээс буун хар ирчээрээ орилж чарлсаар ойн зүг рүү зүхтан одлоо. Ингээд ах トゥ 3 тойроо айх аюулгүй болж аз жаргалтай сайхан амьдрсан юм гэлээ. Хүүхдүүдээ хөгжөлтэй тойроо дөрсгөө тойроо хоёр ухаан дахихаа үгэнд ороод тоосхон байшин барьсан бол ингэж чоноос айх хэрэг гарах байсан уу? Ингээд 3 тойроо маань эв найрамдалтай аз жаргалтай сайхан амьдарчээ. Маш уртаан хугацааны турш хөдөлмөр гаргаж барьсан тоосхон байшин бат бөх байлаа шүү дээ. Баярлалаа хүүхдүүдээ.